Жоохон хатуу байна. Sabrina Carpenter. Хай байцгаана, Од Илэг байна. U brand-ийн YouTube channel-аар бүтэн 3 жилийн дараа дахин уулзж байгаадаа үнэхээр их баяртай байна. Берлин хотод амьдраад 3 жил болсон байна. Тэгээд Берлинийг та бүхэнд тайлбарлаж хэлэхэд нэг тийм sweaty, <laughs> хөлстэй, залуулаг, тийм гоё амбиансыг өгч чаддаг. Цаг 12 болж байна. Би номын санал руугаа явж сая угаасаа кафенд нь цайны цаг болоод дүүрээд. Би одоогоор semester break-тэй байгаа. Тэгээ semester break-ийнхаа даалгавар paper, semester thesis гэх юм уу тэднийгээ бичээд нийтдээ 5 6 шиг даалгаврыг би өгсөн байх шаардлагатай. Тэгэл аль болох л номын санд очиод чимээгүй тухтай газар анхаарлаа сайн төвлөрүүлээд хийхийг ер нь хүсдэг. Гэрте байх юм бол энэ тэндхийн юманд сатаараад ингээд ухаан санаа ийш тийшээ гүйгээд байдаг. Германд, ялангуяа Берлинд маш олон universities, их сургуулиуд байдаг болохоор номын сан болон co-working space-үүд олноороо чөлөөтэй байж байдаг. Тэгээд bachelor-ынхаа ажлыг эсвэл бол master-ынхаа ажлыг бичиж байгаа хүмүүс маш олон цагаар суух шаардлагатай болдог болохоор номын сан бол хамгийн зөв сонголт юм шиг санагддаг. Би номын санаас гараад ирсэн. Найз Диматай уулзах гэж явж байна. We have a dinner planned. Тэгээд юм идчихэд нэг Dark Matter гээд музейм үзнэ. Би үзэж байгаагүй, Дима ихт үзчихсэн. За, сайн байцгаана уу, U brand-ийн үзэгчид ээ. Ногоодлог гэдэг. Би Герман улсын Берлин хотноо сурч, ажиллаж амьдардаг. Yeah. Тэгээ өнөөдөр би та хэдийг миний U Day, миний хоёр дахь өдрөөр хамт дагуулж явж байгаа болно. Өнөөдөр Берлинд аймар халуун өдөр байна. Нэлээн халуун. Өнөөдөр 32 градус. Манай найз тэндээс ирж байна. Hi. Дима. Дима. Гэхдээ саяжаага Чиний арьс ямар гоё юм бэ? Йоо, ямар glowy гэж байна. Би штэ Монголд байхаас хойш ер нь бүтэн бараг 10 20 жил, за 20 жил цааш 10 10 гаруй жил би нэг нүүр угаагчаар өөрийгөө угаасан заяа. Энэ нүүрээ. Тэр нь болохоор Tony Moly-гийн яасан хийсэн нэг fresh гэх нэг юм лимонтой нүүр цэвэрлэгч заяа. Тэг чи би тэрийг Монголд байхдаа ашиглаж байгаад энд ирээд ашиглаад тэгээ бүр ингээ Монголоос захиаж авч ашиглаад тэгсэн чинь энд нэг юм K Sisters гээд бас нэг юм Солонгосын гон сайхны юм брэндүүдийг оруулж ирдэг вебсайтууд юм байна. Тэгсэн чинь тэрэн дээр нэг нь 8 евро. Би сая яг миний нүүр цэвэрлэгч дуусаа. Одоо би нүүр цэвэрлэгч дууссан үе заяа. Тэгээ захисан чинь миний ачаа замдаа алга болоод тэгээд ингээ би бүтэн сар ер нь бол нүүр цэвэрлэгчгүй явж байгаа. Тэгээ ер нь бол миний нүүрэндээ батга гарч байгаа гэсэн чинь Дима сайн намайг гоё арьстай юм бай гэж байна. Гэхдээ бараг угаагүй дээр <laughs> Одоо ингээ савнгаасаа гар гэж. Тэгээ одоо надад хаяа. Хоёрыг одоо гоё маш тийм маш гоё интерьер дизайнтай ярьсан олон мэдэж байна. Хоол нь жоохон худлаа гэсэн review зөндөө сонссон. Зүгээр би та нарт Хоёр өнцөг нь харуулах гэж. Хоёр зүгээр аймар амттай юм шиг л ид чинь цаа зоолдгоо. Йоо, ямар яа. Тэгээд идчихэж шүү гэж байлаа. Энэ хараа энэ бацаан lemonade зарч. Wie viel kostet die? Ein Euro. Nehmen wir gerne. Nimmst du nur Bargeld? За, ороод юм уухгүй шүү. Мөнгө авахгүй шүү. Мөнгө авахгүй. Хамаа мөнгө өгчлээ сая ёо. 5 евро. 5 еврогоо өгчлөө ёо. Энэ газар угаасаа ийм декор юм уумаар алдартай, энэ сандал мандал байгаа байдал энэ тэр нь. Тэгээ доторх interior. За, би хоолоо захиалаа, утас хэрэгтэй, баяртай. Hi, everything good? Yes. Are you ready to order, Yes. maybe? We would like to have one Berliner Spritz. Okay. Cocktail. One Berliner Spritz. And one for me the Who Runs the World. Who runs the world? And the sexy One paccheri. sexy paccheri. A paccheri, sorry. No. And drop it like it's hot. And one drop it like The pizza. And then we're gonna share. Okay, you would like to I cut the pizza in the kitchen? Yes, please. That would be better. That will yeah. be super. Thank Thank you very Thank you. much. Бид хоёрын миний drink байна. Cheers. Нүд рүү хараарай. А тэгш. Оо яана таг марцсан мэт. Германд бол хүмүүс нүд рүү хардаг байгаа. Cocktail tasting явах гэж байна. А биш ээ, за сэрэний за би юу voice over хий заяа. За сэрээ явсан. Тийм. Юу юу? Гол ingredient нь orange, rum. За. За жоохон хатуу байна. Минийх ер нь бол Aperol Spritz шиг, гэхдээ жоохон миний бодлоор wine байгаа мó нэг юм жоохон арай гашуун юм баг шүү. Мм аа. Very mindful. Very careful. Cheers. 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 Одоо bubble tea. Би дай. Аа, энэ дагч. Сая 0 орсон чи харин төлсөн билээ. Ice Zucker. Тийм ээ. Lactose free. Пописки. За одоо нэг tip зааж өгье заяа. За. Энэ ингээд юуг нь дараад дээдлийн дараад ингэүүд ингэхгүй бол ингээд халтирч малтираад идэм байлээ. Аа, тийм үү. Аа, тийм юм. Би мэдэхгүй шүү дээ. Тийм ингэж дараад ингэүүд гоё. Аа. За, миний матча. Тийм ээ тий. Яг гоё Яг smooth тийм, орж байгаа. Тэма хоолоо идчихээд айлаарч гараа угааж байхдаа бөгжөө тайлаад архиж гарч ирсэн. За, гэхдээ бид хоёр буцаж очиж авах юм байна л да угаасаа. Dankeschön. За, ингээд <laughs> микрофоноо гаргаж ирсэн. За, бид хоёр exhibition-ийн хүлээж авах зуураа бид Q&A хийх гэж бодож байна. За, миний Q&A санаа бол what is your weekly obsessions за юу? Гурван зүйлээ надад хэлнэ шүү за юу. Нойр. За, яг бүр аймар сонин obsession гэвэл би TikTok. Гэхдээ яг TikTok үзэх нь муухай муу л даа. Гэхдээ тэгээд яг үнэндээ бараг TikTok-оос аймар их юм сурдаг за юу. Нэгт, хоёрт тэгээд бараг хамаг мэдээллийг TikTok-оос авдаг. Одоо сая жишээ нь олимпийн үер бол тий бараг би хэзээ ч өөрөө зорж олимп үзэхгүй л байхгүй цэц. Тий. Хоёр дахь obsession оо. Wattpad гэдэг нэг юм өгүүллэг rom-com тиймэрхүү юм уншдаг тийм. Тэрэн дээр би ингээ fan fiction аймар их уншдаг. Мэдэхгүй зарим нь бол бүр аймар deep за юу. Би зүгээр юм уншиж байгаа мөртлөө ингээ нүдэндээ аймар би жоохон төсөөлөх аймар дуртай байхгүй юу юмыг. Би нэг хэсэг яг нэг хийх юмгүй байхдаа хааяа нэг уншдаг байсан юм. Аймар уйдаж муйдахаараа. Хөгжим. Би ер нь бол Берлинд ирснээс хойш миний яг хөгжмийн 960-ын хөгжим сонсож эхэлсэн. Одоо яг techno, underground, house гэх мэтчлэн. А гэхдээ би бүх хөгжмийн төрөлд аймар дуртай. Тийм. Би бол бүгдийг хүндэлдэг. Гэхдээ ойрт ер нь бол аягүй их techno, underground, commercial энэ төрөл аягүй өсөж орж байгаа. За, миний obsessions, за, хамгийн эхнийх нь obsession нь бол би хэзээ ч obsessed болно гэж бодоагүй. Тэр нь юу вэ гэхээр Sabrina Carpenter. <laughs> I love her last album. Ингээд аймар юм гоё юм чимээгүй юм намуухан нэг тийм аймар шивнэж тийм нэг тийм гоё юм эмэгтэйлэг юм K-pop шиг юм шиг тийм болж байгаа нь аймар таалагдж байгаа. iOS 18. Би яг одоо бета-г нь ашиглаж байгаа. Одоо шинэ iPhone гарах гэж байна. Надад таалагдж байгаа. Гэхдээ жоохон гацж байгаа. Yeah. Шивээс. Яг л энд шивээс хийлгэхлээр аймар үнэтэй. Чи Германд ялангуяа Берлинд шивээс хийлгэж байгаа бол чи appointment-ээ book-лж мөнгө төлнө. Тэр artist-даа тусад нь мөнгө төлнө. Тэгээд чи хийлгэж байгаа дизайн tattoo artist болох юм бол тэр хүн дээр очиод би яг энийг шивүүлмээр байна гэж өгч болохгүй. Тэр хүн хэзээ ч хүний дизайн хүн дээр шивдэггүй. Заавал өөрийнхөө дизайныг шивдэг. Тэгэхээр тэр хүнд шивүүлэх дизайнаа гаргуулахын тулд тэр хүн зурж мурна штэ. Тэгэнгүүт аймар их мөнгө төлнө. Гэхдээ би сүүлд нэлээ олон аймар юм гоё шивээсний аккаунтууд дагаад тэгэл би бүр ёо гоё шивээс хийлгэсэн. За, тийм зүйлэд би obsessed болж байна. Sabrina Carpenter, I love you, I love you, adopt me. Мягмар гараг бүр U brand-ийн U Day байгаа. U brand маань 14-23 насны залуучуудад зориулсан Unitel-ийн хөтөлбөр. Та бүхэн мягмар гарагт авсан дата болон нэгж чинь хоёр дахин үржигдэж орох бөгөөд U Day-ээр you have fun. <laughs> Okay. Oh my god, бид хоёр санд гэж байгаа Тесланд суучлаа. Яг ярьж явсаар байгаа тийм. Такси захиалсан чинь Тесла ирж. Теслатай л Uber цон. Ерөөсөө өөр юм суухгүй.